Орхон аймгийн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбооноос оны шилдэг бизнес эрхлэгч эмэгтэй шалгаруулах ёслолын ажиллагаа 25 дахь жилдээ зохион байгуулагдана. Оны шилдэг бизнес эрхлэгч эмэгтэй. Оны онцлог топ бизнес эрхлэгч эмэгтэй. Бизнес эрхлэгч байгууллага номинацийг шалгаруулна. Хүндэтгэлийн хурал 2022 оны 12 дугаар сарын 21-нд 17 цагт Уурхажийн соёлын ордны баг танхимд зохион байгуулагдах бол хүндэтгэлийн цэнхэн Уурхажийн соёлын ордны 8 танхимд болно. Эрдэнэтийн бизнесийн салбарын манлайлагч эмэгтэйчүүд та бүхнийг хүрэлцэн эрхийг урьж байна. Хүндэтгэлийн үйл ажиллагаанд мэрэгжлийн эстрад, джаз, пауз хамтлаг, хамтлагийн ахлагч, урлагийн гавья цэцгэлтэн их бот, Блюфин сүлжээ ресторанны ерөнхий тоогооч Давуд Орж, Бэкери тоогоочор Монгол улсын хошуу аврах дугар сүрэн, Bamboo Adventure Tower компанийн захирал тоогооч Бадрах, Mongolian Bartender Club-ийн үүсгэн байгуулагч гишүүн Bartender Содлиг нар хүрэлцэн ирж энэ үдэш тансаг бүхнийг мэдрүүлэх болно. Орхон аймгийн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбоо. Харилцаа хутас 9935-29-81, 9935-89-59, 9935-22-72, 9422-92-98, 9335-72-19.